Дархан авраг, Намсраажавын Бацуур авраг маань ирсэн байна. За, сайхан аварч чинь үү та? За, сайхан аварч байна уу? Та бүхэн өдрийн мэндийг хүргье. За, нутгийнхантайгаа уулзах гэж хэр их догдлоо? Оо, сайхан, тэгээд одоо 90 жилд очижсэн бол одоо ингээ 100 жил одоо урд өрөөд ирлээ. Тэгээд 100 жилийнхаа эхний арга хэмжээнд орж байгаад баяртай байна. За, одоо бөхчүүдээс ер нь увсын ард түмэн их л өндөр хүлээлттэй байгаа ах та, тий? Оо тий, тэгээд энэ жил сайхан элдв сургуулаа хийгээд сайхан одоо аймгийнхаа 100 жил ардын хувьсгалынхаа одоо сайхан барилдана гэж бодож байгаа. Таны хувьд 100 жилийн ойг яагаад чухал гэж бодож байна? Яагаад бүх хүн бүрийн оролцоо чухал гэж бодож байна? Одоо тэгэл 100 жил чи одоо бидний одоо байгаа цагт 200 жилийг үүсэхгүй юм чи одоо 100 жил бол одоо бас түүхэн тохиохоо. Тэгээ энэ хойд одоо Увсан аймгийн ард түмэн сайхан өргөн дэлгэр оролцож, нутаг оронтойгоо ах дүү ураг дөрөл сайхан уулзах нэг тийм том баярын шалтгаан юм уу да. За, Увс нутгаас Монгол наадмын, төрийн наадмын түрүү бөхчүүд олноороо төрөн гарсан байдаг. Энэ тухай бас та бас дэлгэрүүлж ярьж өгвөл. Тэгээ угаасаа тэгээд одоо дээд үеэс хүчтэй хүчтэй сайхан мөхчүүдтэй тэр хүмүүсийн одоо ундраг болж араас нь гэж төрж увсын мөхчүүд ямар ч сайхан барилдаж байгаа. Тэгээ өшөөж цаашдаа олон сайхан мөхчүүд энэ уул уснаас төрөх байхаа гэдэгт одоо итгэлтэй байгаа. За, баярлалаа. Таныг нутгийн ахын дусдан хүлээж байна. За, баярлалаа.